харагшид таандаанга амар мэндий айлтгая. Бурят цана эртэсэг ха өвлөн ирэн агуу их өвс соёл. Амьдралын арга ухааны Ахмад үеийн уламжлан мөнө цагаа залуушуулд таниулах хүүгд багшуулдаа зааж урах зорилготой дамжуулгаан нь хоёр дахь удаага суврал эхэлж байна. Энэ дамжуулгаараа маандууд бурят зон малаянга арга ширээр төрөл бүрээ эдэ юмхэх арга технологийн өөхдөнгөө ур ухаан ажиглалт туршилтаар бий болгож амьдрал ахуйдаа хэрэгжилж ирэхэн соёлын мартагдангүй хойш үед өлөөхд багшийнхаа хувь нэмрээ оруулах хаанаагаар бэлдэнэвж. Дан ганс бурятуучи гэхгүй Монгол үндэхтэн арга ширээр олон төрлөө эдэ юм хэж морины жоло аргамж шүдэр өнөөний хавита туглай байлтрак гээд бултын өгдөл хийдэг. Мөнө оршин цагт юм бүхэн элбэг болж энэ агуу соёлны нэг баг мартагдхаа ханж байгаа шаха хуушна бурят зон аргалгүйл өв соёлоо тээж яваад бахархалтай байнавд. Арха шир боловсруулах тухайд хамгатай хэдэг гол ажлын эхлээд арахая алдах ажил байдаг. Арахая элдэж зөөлрүүлж дэгэл болгох ажил олон дамжлагтай байдаг. Арваад наатайал наатайдаа хөксөн жигээрээ заалгаж арахалддаг байна тийм ээ. Тэгээд хөксөн жимний мөнөөний арга хүрээ тар хүм машинда хөхөё хөөрүүлөт. Хоруулхан хуяа тарга болгоод тэгээд тарга тэр модон хавсаа хийж этрийг байлгаад бүлж аарсан чинь хотхож байлгаад тэгээд трэндээ шүү усаад литр юунд хоёр санга хахад шүүхдэг юм хийгээрээ гэж заагаа трэгээр нь би мөн ахад дэж дэглэж явна л дээ. Жах дэвтэгний аргын харьяны мэхэд бүлэн болчий. Тэгэд өнгөн халийн хөдөлгөөд чигээ тэрэнэ хатуулих арга хатуулих гэж хөндөг л да. Тэгэд чигнэгээ дараагаар дахин жишхв. Чигэл ийж тэр одоо дараа нийж тэр мушглаад. Бүр үчи дамжилгана халимнаад хатуулгаад жишээд чигэл одоо зоолон гэтгэн болгон архая ингээд мушгадаг мушглаад гэдэг. Чигэд мушхлаад нэг 8-аа 10-аад хоног дундшаар л байхад. Чигэд өдөрт 15-аа 20 мушхныг л байм. Өдөр бүр өдрөөхөд 4-5 минутаар л баг мушхуулж байх юм л да. Чигэд мушхахад нэшний өнгөн сайрах. Өгөр юм гэж. Чигэд өнгөн сайруулаад одоо жигдэрхэд нь аваад одоо ингэж хату яаг нэж илбэх. Ну өнгө хөрхийн яашаа хатна. Сүрлж гадлан гоё өлдөн. Мушхлаа гарганы дараагаар элдэхэд гоё болшгонд хатуулгын үгээр мушхаа хоёр мушхахаар байх. Хатуулгад мушхаа нэг л мушхахаар байх. Тэгэд аянда тэр юуныг хэлэл ижен чингэл хэлэл хөрхийн саяраа л өхөнд ачихэд нь юу яах л дээ. Чигэд мушхлаага элдээд одоо угаах. За ийгэд арха угаах нэ. Ийгэд энэ элдэн. Энэ одоо үхийн угааж сэвэр болгох нэг гэшин. Аарсангүй. Аарсан, аарсаараа ихэдэт. Угаахий. Чингэлий. Йоо ших хэдгүй ч та. Үшөө аарсаа тамхирээ. Чи ихэдэт л. За одоо өрөөд үхийн сэвэр болгох шүү дээ. Энд энд гэхээр байна. Нөхөнд. Чи өшөө ухаах. Bye.
хашгаж хэдийн хоног мушхадла мушхалаа хагарахан арахан ийм гоё идэ орхон байна. Энэ нэнгээгээд хали хийнэ. Яг хожийн хандир гэж юмор авдаг байха. Тэгээд энэ нэ хандир авж дүүрхэд ийгэл энэ тэмээг модн талхи гэж энэ юмор ийгэж зөөлрүүлж татаж хунааж тэгшэж ийгэд гоё болгодог. Энэ хандир гэж энэ юугаар ийгэд мөндөж авах. Тэгээ ийгэд энэ хали хануушийн нэгж аваад ийм болоход нь энэ ийм модн талхиар зөөлрүүлж авах. Тэгээ хэдэргээр ийгэд хэдэргэддэг. Ийм л дамжлага байх л да. Тэгээ энэ гол энэ ийгэд өлөөнөөтэй гэд юм дээр яхада. Дэгэлд ороход. Тэгээд энэ годоор нэгэд год ээгийн зүйгэд ба дэгэл болгодог. Нэг дэгэл ояа хэм бэ. Одоо мөнөш нэг годоор дэглээ юу хийж байна? Дан годоор уу? Дан годоор. Хэдийн орох? Хэдэн 100 гаад орох? Одоо 2 3 тампу юу аваадла яадаг л дээ. Ургын арахаар хэгшээ өшөө өлөө их ажилтай. Тэгээд год нь ашны өлөгтөдггүй юм байха. Энэ хоригны аранш бах нэг удаан өдлөхөд яадаг үдэ халсардаг. Тихэд годоор хөхөд тэр нь ороод яадаг хэдэн жил хэдэн үе дамжаадла яа хүний нундаггүй юм байха. Анхан 10 хяа өвшгөд аваа өлдөхөд захицхан байхаараа өвшг наа захна гэхэд энэ годон байна юм шиг да. Годын нэг яг өвдөг гэж байдаг юм да нэг өвдөг байна. Инээний нэг их яг игээд гол уужи гэрээ нэлдэхэд энэ хатууг захитах юм байна. Энэ жигэд барихад жоохон хатуу байна уу зэн юм чи. Яг өвдөг нь байна юм чи. Гөхө хай хилээд харан хия өвшөд хатаахада толгорхноор гоёор наргүй газартаа өөдөр газартаа хатаахан. Чигээд дэгэнхэн өмнө хургын гараа төхөөр нь угаагаад тэгээд хатаагаад ийгэн хөхөлтөө төв найтан арахад юугаар хатаангүйгээр найт нар нь хийгээ ха өгний золууш арах нэ тий хатаад тэгээд тэрнэ тэгшэл тий тэгшэлжил одоо тэр улхо гаргахгүй нэнд тэндээ юм муугар элдэ хэгээд улхо болоод ойхот тий сүлхэн улхо гараад тэгээд хаяшлахад шахаа тэгээд дэгэл болоод чаа байхад тэр улхотой болоход бахал нэг хавгүй болоод хоо басгадууд нэ хулаараа өлдөх чи араа өлдөдлө манай ч гурван басгадууд нэ лав хоёрын надаа миний хажууд байж оюун туя гэдэг тэр басгыг дараа өлдөж дэгэл ойхо тэр хоригын дотор зүйхо хонин дэгэл ойхо зөөлөн гэлдөрийн хөөсөн арахан дэглэмдэ явхад зөөлхөн бүйдэ шүтээхэн чи даавшин гэж болсон л байхавч байгаа. Энэ хазуураар игээд сахалуулаад татхарс игээд за хахан игээд дамжаад игээд татхадсны харахан шиний аюу гоёор хунажрах. Игээд гоёор хунажрах. Чи дундын сүлхийлгэн үйгээр игээд гээд гоёор татхасан. Чи хэдэрсний аюу гоё юм зүхан игээд хийвлээд эргүүлээ дамжуулаад тэгээд татах хэрэгтэй. Одоо наачсны шиг хултан болоод тэр саадчих хөдөргөё гэрээд хөдөргөөрэ хөдөргөдөөд игээд хөдөргөө гэж хөлхөн наачс. Игээд татъя игээд. Игээд татхаш игээд хөдөргөдөөд. Игээд л хөксөн жимнэл игээд хургахан л да нэг. Энэ олон дамжлага дараагаар хамгай хөвлд газарт нүхэн малтаж адууны тонтоолд арахья утхажлын арахан нэхий хур элдэх уламжлалт аргын нэг өвөрмс үйл юм. Утхан эдлэл нороод эргээд хатуурхагвэ. Ухо хайн даадаг удаан эдлгээтэй бат бөх болдог ушраха малшид хамгадууд заалха арахья утдаг байна. Энэ утга шиний одоо игээд шиг найтанд орхо хамгаалахад тэгээд энэ хорхой шавжи идэвлэх бүрхүү зохот идэвлэхгүй төлөө ийж утдаг дээр үхэ гэж болтож ирэм юм байха. Тэгээд энэ даргаыг одоо мөнөөд үг хорхой шивдэ хоболт ийж утдаг хэрэгэлж байха. Ийм үйлдэл өрөөл болж байгаа юм аа. Юу гэнэ вэ? Адууны тонтгоолоо. Чи адууны тонтгоолоор ийж утга ийм зориултай юм байна. Энэ үүш. Энэ хоёр тухшаад минут болтдгийг юм байх уу? Болходо яах вэ? Энэ болохоо. Яаж болохоо нэг шаргалдуу болох байха.
Бурят эхнэр хүнээ хэлж байгаагаар нэг жилд гэрэнгээ нэг л хүнд дэглэх арахабилддаг. Нэг хэхэн дэгл эдлэгээ хайтай байдаг болохоор олон жил өмддөг юм. Бурят эр хүнээ эхнэр хүнээ хүүгд бас хатай хувсан уг гарвлаараа ялгаран онд ондоо хөвд төхөл хийсэн маягтай байдаг. 12-аас 18 дэсгөр зооно гэдэг бүстав маш хомор байсан шинж байдаг юм аа. Тэгээд ялангуяа манай энэ нүүдэл шин Монгол тууртан дөрвөн үерлэл амьдардаг улсууд өвтэйдэг нь дөрвөн үерлэл хувсан хийдэг хэрэгэлдэг байх юм шинэ. Тэгээд дэдүүд хомор болохоор нь утан арахаа ашиглаад л арахаараа хөдөндөг нүдэг хэж өмддөг байх. Тэгээд миний хувьд яхан дэ дэний ваш юм гэж хэ таяат тэгээд дээр үеийн хөдөн хувсаг хэрэгээ бүгдээг нэг юм юм аяа юм аа. Тэгээд бидний зар өтнөш ба натур юм аа нүүн гараараа хийн энэ тоолдш гараараа бүгд гараараа хийн өвөрөөр хийн товштой энэ үлгэн арханы уу бодхон архан өтнөх нэнгэр гэшин энэ бүгд өнгө үлгэн зар минь хийн энэ хоёр хач хийж хэр юм аа. Тэгээд натурга наадам юмд яхай мөө гүрдэр үлж усланд тавхай мөө гүрлэх юм дүүтэй. Тэгээ хөвлөө гэд ба тавуугаас шалгаж яндар ингээд басгандаг л хамгандаг л тэр хоёр хөөгдэй дэгэлнүүд. Тэгээ үгүй үгд гэртээ өмтөхдөө юм байх юм бтэ. Хөөгөөр л хөдөндөг л хийгээд өмтдөг байх юм бтэ. Тэгээ энэ гоёлоо болох гэж миний л хуршаан юмнууд. Тэгээ өшөө байж удаад хөдөн тэр амьдралдаа өмтдөгөр нь өшөө нүмрэх юм ханаатай байх юм аа. За энэ дэгл манай өгнө өмнө өмдөж байгаа дэгл тэгэхдээ энэ анхаа манай хадам авын дэгл манай өгнө авын дэгл одоо энэ ойролцоогоор 40-50 жил болоо юм бэ чи тэгээд өгнө гадарын халиад л өмтөлдөг юм. Тэгээд энэ ха манай миний төрхөн юмний дэгл манай төрхөн үеийн анхаа хадамдаас одоо наасан авын хэ хөжөө юм байхан тэгээд л 80 жил болоо юм хаа энэ дэгл манай 16 он төрхөн чи лагд таахан энэ бүтэн хориг чи бүтэн хориг нэг л байна бүтэн аа чи өсөө сэж дэгл гэж байдаг л да энэ ха бүтэн хормайтайгаа хориг нэг л гэж чи энэ дэгл ха миний захалаа дэглнүүд энэ энд дэглнүүд ха миний төрхөн юмны хатамдан гоцход ажиг хүн дэгл тэгтээ төр үед өлөрөл болгоны дэгл ажиг гэдэг байх юм л да сэж дэгл бүтэн хоригн дэгл гэд энэ ха сэж дэгл гэж шин чи хормын хоригнаар хөвөгөөд та тийм болохоор нэний сэж дэгл гэдэг чи энэний намда анхаж 71 2 онд энэ дэгл нүш аяжиг баахан тэгээ тэр өлөрөл болгоны дэгл аяжиг гэдэг байх энэ ха төрлөг энэ чи зунаа дэгл энэ ха хавар намар өндөх хөвөнтэй дэгл тэг хөвөнтэй байгаа юм тэр чи хөвөнтэй дэгл гэж ийж аяжиг заах бурят хамган дэглэ уушийн ингэр ар оноогийн туузаар эмждэг туузыя улаан шар өнгийн утаар хэдэг бөгөөд тууз сохихо гэж энэний нэрлэх за өвт дээр үе ха бурят зон түмэнгээс бурят хувсахыя мөч бурят өндөхнэг хувсаха малгая гутал өн аяз өмддөг байхан чигэд бурят дэгл ойхото энэ шимг болгож энэ улаан шар хоёроор тууз сохиод чигэд ойод няазын юм л хойно энэ туузыя ихэж даруулж ойддаг байхан байна. Тэгээд бүр зүмсэгтэй дэглийн ха бүр үргэн тууз бүр энэ үргэн тууз сохиод бүр дээр үгэд ха ойж хэргэлдэг байхан. Ийм яхотэй. Тэгээд энэ туузыг ха би долоо нахтай ха
Вэ хатам нагас жимни загахан чи буря дундхне малга хопса дигле чигэтл тахат тигэтл бултин ну буря дундхне го малга новшигэтл бултин залага томжу охдох чигэ залага томот ну малга гар дэр хатат энэ юго тоодо я сахя дигэлдэ дарулдык ийм яхтэвэн дээр үгийн нэг бүтгэж чигэ тэр яхаз данслаа салдаагүй бид юм нэгэтлэ атлилэн бурят готлам дотл бурят дигле диглэрэ гоётл нэр наатам дэшгэ ийгэтл ябтг апке ээм бурят иршүүл маланга арха ширээр төрөл бүрийн эдлэл хэх өвөрмс технологи өөдөнгөө ур ухаан ашиглалт туршилтаар бий болгож амьдрал ахуйда хэрэгжилж ирэх уламжлалт Хур элдэх уламжлалт арга дотроо олон янз байдаг. Хур хэх ажил хүндэг хүшэр урт удаан цаг ордог, улирлаа шанартай байдаг шиха өвгөд баа байнарэ олон жилээр туршилтаар батлагдсан бөгөөд биеийн хөдөлмөрт оюун анга хөдөлмөрийн давхар шингээхэн Монгол өндөртнээ агуу их бийт соёлоо нэг юм. Үхрээ архаар морины жолоо хазаар, шүдэр ногт олможирм, ургын гуйв, айргаа хүхүргээд өдөр бүрээ ажал амьдралдаа хэрэгтэй олон юм хэнэ. Нэг литр шүү, нэг 10 литр тараг тхийгээдлээ. За нэг 40 литр тараг байгаа хань 4 литр шүү хийх хэрэгтэйгээр. Чэгжээгээ хийгээдлээ. Хайн хутгаж яхад л явах нь хайн байдаг. Тэгээд ямар сайн нэг л хар Ахраатай хийгээд аваад үсгэж тэгэл энэ дээр хам байх тий. Өвгөлдөө зүгээр эдэнт хийгээд хүндөө шихад хаврын цаваад хэжлээ гэдэг л юм тий. Гэдэг бүр л хам байха. Удахгүй тус эдэнт хам байх та. Энэ бор ороход нь шүдэр аалига энэ хүүхэй хөөйгээд тохолдог. Энэ ха хатахгүй. Хэн гээд орхон юм хатгээд тэрэн өшөө юу ягаад байгаад өнгөж барьж тоглоод игээд халтгээд нэг юунд хөвдөр газар тавьж тийг гэж ягаав наранд ягаа баа нөгөө баа болохгүй игээд аа мэдэн штэ өхрөнгөр хар энэ өмөл хазаар анга тоногой мөрөндө хазаар шүдрө тэгэл голсоо гэдэг дээ тэгэд бүр устаар юу ягаад мусхмал Тэм юм хэд юм. Хазар шүдрийн хайрн янз янз дарх их бурят зайтлаг гэж одоо энэ. Ийм байна одоо яг зинхэнэ одоо манай бурят зайтлаг гэсэн юм. За шүдр ха одоо янз янз дарх зайтлагтай хүн зарим нэгэд мусхаддаг зарим нь одоо тэрэн шинж тэгэд гөрөөч хийдэг. Ийм мусхан шүдр айна шангар мусха бүх байдаг шангар Ахын сангаа нэгэд яахан ха нэгэд бариад байхад л дэш юм бодож байгаа хаа хул сангаа нэг юм байлгалт яах юм энэ алганы автал яах зүгээр гоёо болгож ий гэж бүтөөгөр зөхөд хүлдэд юм одоо бичэн ерэн залууда хазар шүдэр нори өмөөд ураг ташаа нэгээр л гойдог юм даа шүү дээ ер нь одоо ал хурай хайны идэлжил гоёор хазар шүдрөө хийх Юуэл хазаараа гоё янзлж гоё юм өрөмдөг юм л. Юу нүр яда төгөл их гойдөг байна да. Нөхөр араанаа энэ 10 хазар 10 шүдэр бараг гарсан шүү. Энэ хата 3 хон гоё гэж. 3-аар омсхан хон гоё. Энэ ха бүх яах юм да. Эмээд л бах юу юм уу хинэ. Юуэл ингээ ганзаага угсаарга тэгээд одоо энэ жирэм байна. Хураар хэд энэ өднө ухсарга ганцага жирэм дөрөөнөө харид нэл хураар хийх энэ хата хоёр жирэм хоёуг али болох богны байх тусмал хайм байдаг гэлдэ бидний байгаад хэлдэг байхан тэгээд яхад амар арга хада яг нарийн шахал зортол ордог нарийн богны гоё аа ургын гоё чи ургын гоё бодой Ийшэл малшид ард замнэ маланга бойноор ажамдрланга хэрэгсэнэ бүхий л төрлөө юм ий хэж аж төрж хуудаг байхан уламжлалээ мөнөө сагт өрх үгэттөө өлөөж ява соёлоо бийт өвтэйгшд олон манай монголшууд таван хошуу малаа дээдэлж малай буян ихэглсдэг ард түмэн хуушнаа сагт юмэн ховор сагт урдана занууд адуунанга дэлхүүлээ томж ут уяа хэж хэрэгэлдэг байхан соёл тэр янзаараа мөнөөнэ малш сануудт
өвлөгдөж ирхэн байдаг. Утаа томхын энэ харахад амар шиха хөхөт нарийн ажил шингээ намда ханагдав. Дааганы дэлгэн бүр хамгийн зөөлөн байх. Чи айгүй гоё байна. Зөөлхөн байдаг. Тэрээр дааганы дэлгээр нөгөө олом марня олом томхот гэдгийг нь яахгүй. Чи зөөлөн гэж гэж үздэг л чиж яадаг л дээ. Баганы энэ баганы нөхөн уяа юм ийж томхо. Тэр томдагш одоо тэр гүрэ нөхө юу бүхлүүр тэр үчи тэрэгэр том урт юм томхо хайн ухаанда. За ихэд л нэг өнөөний хавида болох гэж л хийж байна гэдэ. Тэмээ нэр нөхө ийж эрэд нарийнхнаар тэгээд нэний эр мянга дараагаар нийтгэд тэгээд одоо энэ хөгий энэ юу олом тэгэл гэрэнга бүхий хөгий таа хоёр юм байхгүй дээр юу ла олом жолож хөгийг хоньянга хөгий хийгээд л ийгэж нэ эр хэн отом нэн энэ болоод л тэгээд нэг эрсэгт гошаа дүшин ийм уртогоё утаа гаргааж тэгээ энэ нэг жишээлээ тэгээд хагавшлаад энэ энэ дэх гоё үзүүр хон гоё хагавш гаргаад тэгээд л төвөндөө хагавшлаа нэгэд л ойж хэдэг байхан дээр юу болжээ. Бурятууд ондоо яхатнанга нэг адил малай архашэр элдэж өнгө будаг оруулж хувсаха гэдэг. Үхрээ шир хонь ямааны архаар өөхдөө гутал хөх гутлаанга дотор улын хийгэр хэж ойр ойрхон ширж ойхон байдаг. Сонай үлэрэлт болигаар өвлээ хүйтэнд архан хийгэр хэхэн гутал өмөдх. Бурят гутлыя үхрээ шүрвхөр утаха хэж ойхот бат бүх болдог. За 1989 онд чөмд авга доошож анха хорж байла. Аадхта анха ирмэг ширхэ заалгаж байсан. Манай шимэг төгсөл одоо бүх гутлаа идэг байла. Аа тэгээд анхны мутгалд ирмэг ширхээс эхэлсэн. Ирмэгээ бол ингэж тэмээ нохоор айд юм байна. Аа тэгээд ирмэгээ ширхтээ 5 чирээтэй 7 чирээтэй хамгийн тэтэл нь ноёдог. Аа тэр өвдөн гутлаа болохоор 7 чирээтэй болдог. Зуны гутл нь болохоор 5 чирээтэй 4 чирээтэй байдаг. Аа тэгээд энэ гутл бол тул хавчаахан орно, нартай булгаар орно, аа энэ өнгийн утаснууд орно. Ингээд энэ ирмэг ширнэ гэхмэс нь дандаа гар ойлоор ордог. Аа дандаа анх аяхатаа бол хөвдөвтөө ойж байсан. Одоо бол одоо бүх төрлийн гутлыг захиалгаар ойж эхлээд 30 жил болж байна да. Аа энэ өхрөө духны арахаар ойдог байгаа анх. Одоо мөнөө хөвлөөд яг цагаан чирээр хөхшрээр ойж байна уу? Хөхшр нөгөө духнаагаар хаа болоод хөхшрээр орлуулад байдаг. Энэ болоход зуна их нь болно. Өвлө их нь болоход дотортой хоньны архан дотор нөхөйтэй болж аа дан нөхөйгээр нь чайж болдог. Аа нөхөйгээ гадар нэмгэн цавихаар гадарлаад гадартайгаа шайж болох. Утлаанга газан энэ дэгти өмддөг байхан. Өвлө хүйтэнд тийн хөдөн гутлаанга газаа гур нэ дэгти өмддөг. Энэ дэгти энэ хана ямааны хөөртэй ара хэлдэд тэрэгэрэ нэгэд эсхүүр хийгээд тэгэд энэ болгаар хавшаад уулаг хийгээд тэгэд хуу гараа ара өйдөг байх нэ нэ энэ хана намаа хатамд ирэхэд өмнө намда ойжиг байх өөр. Энэ удаага дамжуулгаараа хүндэт харагшд таандуудтаа малай архашэр элдэх тэрэгээр амьдрал ахуйдаа хэрэгсээт эдэ юм дэгл хувцахан хэдэг тухай харуул болж. Түүхийн алиши сагт алдагдж мартагдах ушир үгүй агуу их өвс ойло дээдлж явъял бриадууд.